Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Шударга үнэмч байдал гэж юу хэлдэг вэ? Та нар шударга үнэмч байдлын талаар ямар нэгэн мэдэхгүй зүйл байвал энд дурддаж байгаа зүйлүүд чамд тусалж болох юм аа. Хэрвээ чи ямар нэгэн уйлзөрчсөн буруу зүйл хийсэн аль эсвэл түүнийгээ нуусан бол энэ нь шударга бус явдал үдээгүй чамд бэрхшээл хэцүү асуудлууд тулгарах болно. Шударга байхын утга нь бүхнийг үнээр нь хэлэх. Гэхдээ бас аливаа зүйлийг чин сэтгэлээсээ үнэнчээр хийхийг хэлнэ. Хэрвээ чи ямар нэгэн буруу зүйл хийлээ гэхэд үүнийгээ хүлээн зөвшөөрнө гэдэг бол шударга юм. Гэвч албаага буруу үйлдэлээ үнэхээр хүлээн зөвшөөрөхгүй байгаа бол чи шударга бус байна гэсэн үг. Жижигхэн хэрнээ үйл ялыг шалтгаанаар шударга ус сэргэн манддаг. Улирлын эцсийн шалгалт өгөх боллоо. Чи бэлтгэж байна уу? Дүүргийн урлагийн тоглолтод оролцоход англи хэлээ давтаж чадахгүй байгаа. Яана. Англи хэлний багш хичээл хийгээгүй бол шууд л муу тавина. Харин тийм ээ. Одоо яах вэ? Аавыгаа багштай уулзуулчих. Могонч тэгвэл амархан л та. Гэхдээ л ононгийн эзэн шиг аавыг багштай уулзаж болох л бах. Хичээл нөхөж хийн гэхгүй санаа амар шít. Багш гайгүй дүн тавьчих бах. Яах вэ байз? Гэхдээ тэгж болохгүй баха. Тэр хичээл дүлгөөнд тун хэрэгтэй санагдаж байв. Дүлгөөн багшаасаа хичнээн их имэж байсан ч гэсэн зориг гарган англи хэлний багштай үнэнээ хэлжээ. Бас амлалт өгөв. Багшаа би 5 хоногийн хугацаанд хичээлээ нөхөж хий. Үнэнээ хэлсэн чинь сайн хэрэг байна. Чамд боломж олгоё. Хэнд ч юу ч тохиолдож болно. Ингээд үнэнээ хэлдэг байх хэрэгтэй шүү. Баярлалаа багшаа. Дүлгөөн багштай амлснаа биелүүлж хичээлээ гүйцэн хийж шалгуулсан юм. Ингэж болдгийм байна лээ найзуудаа. Багшийг аргалах, шалгалтаас зүгтах энтергээд толгоогоо зоох огт хэрэггүй. Жижигхэн хэрнээ ийм үйл ялыг шалтгаанаар л шударга ус сэргэн манддаг гэдгийг дүлгөөн бидэнд ойлгуулсан юм. Хүүхдүүдээ одоо та нар шударга бусаар болоод өнгөрсөн үйл явдал хэн нэгний гомдоосон удал хэлсэн тохиолдлуудаас нэгийг бодорой. Чамд ямар мэдрэмж төрж байна вэ? Чи үүндээ үниглэж буруу зүйл хэлсэндээ санаа чинь зовж харамсаж байна уу? Хамгийн чухал нь бусад хүмүүс юу мэдэрч яаж байгаа бол гэж чи бодож үзсэн үү? Магадгүй тэр хүмүүс чиний эцэг их найз нөхөд чинь байж болно. Шударга бус байх нь чиний хамгийн хайртай хүмүүсийн харилцааг нурааж болно. Нийгэд бусдыг гэмтээж, гомдоож болзошгүй тул хэлэх үгээ болгоомжтойгоор бодож байж хэлж байгаарай. Шударга байх нь чамайг сайн хүн болгодог. Чи хамгийн үнэнч, бас хамгийн итгэлтэй найз нь байж чадна. Шударга байна гэдэг бол хүн бүрт байдаг хамгийн сайхан чанар билээ. Одоо та нар шударга байхын талаар сайн ойлгосон байх. Иймд хүүхэд бүр шударга, ёсыг эрхэмлэн агуу гайхалтай үнэнч найзууд болцгоё.